харж энэ үсэл баримтлал гарсан гэж ойлгож байгаа. Энэ бол одоо байгаль түүх соёлын өвдө тулгуурлаа гэдэг. Тэгэхээр бидэрт байгаль баян юм бол байгаль баян юм бол түүх, байгаль баян юм бол соёлын өвд байгаа. За тэгээд бид нар яаж харин эдийн засаг гэж болох уу гэдэг дээр энэ үйл бол анхаарат. Эндээ бид нар энэ гол соёлын өв тэр уламжилт мал аж ахуйгаа эрхэлж байгаа энэ малчин нүүдлийн соёл аж ахуйгаа авч малчин энэ ард түмнийхэн бас энэ аялжуулчлалын салбарын бизнест оролцох боломжийн гол нь нээж өгөх гэсэн ийм дагуулгатай ийм үйл болсон. Цаашдаа бол мэдээж энэ хууль маань одоо бусад салбаруудад жишээлбэл түрүүний чимбүрэн гишүүний яриад байгаа шиг эрүүл мэндийн салбар. За ингээ бусад салбаруудын ажлууд одоо хамраад өргөжөөд бид нар тийм нөөц болцсон бий болоод үнэхээр тэр аялжуулчлалыг татах одоо эрүүл мэндийн аялжуулчлалыг хөгжүүлэх том хүчин зүйл болоод ирэх юм бол мэдээж энэ гол ашаал бүгд өгөөж явна. Тийм учраас бол энэ бол одоо яг өнөөдөр бодит бидэнд тулцсан байгаа. Энэ жил хүртэл одоо энэ байгаль аялжуулчлалын жилгээ зар засгийн газраас харалтсан байгаа. Тийм учраас бидэнд одоо бас богино хугацаанд өөрөөгөөж өгөх ийм бодиттой нөөц хулцаануудаа дайчиж ажиллах ийм одоо үзэл баримталтай бас байгаа шүү. Тэгэхээр цааш нэгэ өргөн хилээдээ бол бас олон асуудлыг хамруулж орж ирж болно. Таны тэр одоо ярьж байгаа соёлынхон өвүүдийг бид нар одоо яаж одоо аялжуулчлалыг сайн бүтээгдэхүүн болох вэ гэж байгаа дээр бол үнэхээр анхаарч ажиллах хэрэгтэй. За тэгээ би бол хувь хөшөөнийхөө хувьд одоо Завхан аймагтаа гэхэд энэ аялжуулчлалын бүтээгдэхүүн хийх гээд одоо энэ хувийн хвшлийнхны за энэ олон улсын байгууллага судлаачдын нөөц улцаг татаж одоо аялжуулчлалын бүтээгдэхүүн хийх гээд ажиллаж байгаа. За энэ дээр туршилт судлахаар бол би бас хувьээсээ сайхан тантаа туршилгаа хуваалцах болохоор байгаа шүү. За баярлалаа. Хэн нэмч гэрэл. За Батэрдэн сайд Бат. За Гасуурын гав их шүү. Ажлын хэсгээр л. За энэ хуулийн төсөл бол хуульцуу яамдар босруулагдсан шүү. Мөц зэрэг шүү. Тэгээ ажлын хэсэг байгууллагад яг салбарын төрийн захиргааны төв байгууллага орж ажилласан баг. А тийм учраас яг цаашдаа бол ер нь энэ хууль босруулалт гэдэг дээр бол яг засгийн газрын төвшөнд бол яг энэ чанарт үг хэллэг нийцүүлэх бусад хуулиудтай нийцүүлэх асуудал руу нэлээд анхааралтай бас ажиллах ёстой гэж харж байгаа. А гагцхуу энэ хууль нь өөрөө нэн яаралтай гормоор орж ирсэн болохоор одоо бид нэг хилцээд явж байна. А гэхдээ ажлын хэсэг сайн ажилласан бид нар бол нэлээд ч олон судалгаанууд нэмж хийлээ. Хувийн хвшлийн төлөвлөлтөө ч уулзлаа. Босо төрийн бас байгууллагуудаа ч уулзлаа. Гэхдээ энэ хуулийн гол концепц бол бид нар энэ хувийн хвшлийнхнийхээ зориулсан энэ хувийн хвшлийнхэн шийдвэр гаргаж явуулах хувийн хвшин засгийн газартай хамтарч ажилладаг байх энэ арга хэрэгсэл үүд таалах нэгэд өгсөн байна. Тэгээ таны ярьж байгаа санаа зовж байгаа манай чин мөрөн гишүүний ярьж байгаа тэр төрөлцсөн аялж уулчлалыг бол явандаа бол ингээ хөгжүүлээд яваадах боломжтой үүд таалах нэгэд өгсөн байхгүй. А соёлын өвийг хамгаалах гэдэг бол угаасаа соёлын өвийн хуулиараа явна шүү дээ. Тэгээд соёлын хуулиараа бас явна. А энэ хууль хоорондын ямар нэгэн зөрчил бол байхгүй. Босод хуулиудад бүгдийг нийцүүлээд явсан бага гэдэг бас цохон тэмдэглэмээр байна. Баярлалаа. За Батэрдэн сайд орвол 81 үзэж. Мөцс гүшүүний асуултанд хариулъя. Аялжуулалтын тухай хуулийн шинжилсэн найрлага дээр бол соёлын өвийн тухай хууль, соёлын өвийг хамгаалах тухай хуультай бид нэг нийцүүлсэн. Ялангуяа аялжуулалтын тухай хуулийн дээр орсон заалтууд маань түүх соёлын өв тулгуурласан доктортой аялжуулалтын үйлдвэрлэлээр эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэх дэмжигтэй холбогдсон болон аялжуулалтын үйл ажиллагаа төр иргэн хууль этгээдийн хооронд үүсэх харилцааг зохицуулахад орсноо гэдэг энэ хуулийн зорилтыг бид нар томьёолсон, томьёолт дотор соёлын өвийн асуудал орулсан. 5.3, 5.2 дээр бол аялжуулалтын бүтээгдэхүүн үйлчлэгээ бий болгох хөгжүүлэх үйлчлэгийг бол аялжуулалтын үйлдвэрлэл буюу үүн дотроо бид нар аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн 22 дугаар зүйлийн татрын тодорхой хөнгөлөлт чөлөөлтөд холбоотой залтууд орсон.
За 6-гийн 9-дэр аялал жуулчлалын байгууллагын байгаль орчинд цөрөг нөлөөтэй соёлын бие төв буюу түүх, соёлын үл хөдлөх болон хөдлөх Батам гүшин байж байгаа. За энэ 3 гүшин 3 руу байж байгаа дээр төрсөн өдрийн мэнчилгээ төвшүүлье. Энэ 7 оног төрсөн өдрөнд тохиож байгаа улсын хурлын гишүүд мэнчилгээ төвшүүлье. 4-р сарын 25-нд улсын хурлын гишүүн Салдангийн одон туяа. Бас мөн өдөр 4-р сарын 25-нд улсын хурлын гишүүн Гочоогийн Гамболд 4-р сарын 27-нд улсын хурлын гишүүн Инх тайвны Батамгалын нарда ихэс мэдлжээ энэ 7 оногт. За улсын хурлын гишүүн одоо одон туяа Давангаа сүрэнгийн Салдан Баян талаан Чимэд долгор нарын отхон хөөхд болж Гочоогийн Гамболд Дамл Аржаагийн Гочоо Ахчбатрын Должин нарын 3-р хөөхд болж За Батамглан Балдоржийн тайван Бадар Жавын Хан Цүрэн нарын ууган хөө болж ихэс мэдлсэн. Тэгээ улсын хурлын гишүүн Салдангийн одон туяа Гочоогийн Гамболд Инх тайвны Батамглан нартаа төрсөн өдрийн мэдчилгээ төвшүүлж Монгол төрийн төшөө ард түмний элч болсон та бүхэнд болон гэр